Ямар гоё өдөр вэ? Өнөөдөр чинь манай үүдний зогсоолын хүн чинь шүү дээ. Монголын шинэ баян ирлээ гэж байгаа юм шиг хаалтаа аймар хурдан дээшлүүлж өглөө шүү дээ их. Cash мөнгө би ханаа хинэ. Банкнаас авахдаа ханы нураан асуултад чи бутархай мөнгөөр л хариулна. Тэгж та хэдийн цалин нэмнэ за юу. Хүн хөдөлмөрлөвөл бас болдог л юм байна. Танай охин чинь хэдтэй билээ? Эх чинь төрсөн өдрийн даа за юу. Тий, эхнэрийнх нь төрсөн өдрийг хамт олноороо бөөндөө хорхог боодог хийж идэд бүр агаарт тэмдэг. Болно штэ. Зүгээр штэ. Ойрд орлого их байна. Дүү нараа баярлуулна за юу. Арай л юм өгчлээ шүү дээ. Эзнийг нь голоод байгаа юм уу, эдийг нь голоод байгаа юм уу миний дөө? Эх чинь худалдааны зөвлөхүүдээ сандал дээр суулга бүгдээр ингэн. Ойлгосноо? Угаасаа наа чи бөөний хямдрал гээд үйлчлүүлэгч тасрахгүй байгаа үед энэ худалдааны зөвлөхүүд чи ядарна штэ. Тийм мөнх тэнгэрийн хүчин дор сүхтдүгэ аюунтугай өшөрвдүгэ. Цахлаа. Цахлаа. Йой, эгчийнх нь биенээ эмэрцээ яг үхлээ. Яах вэ? Амьдрахад яагаад ийм хэцүү юм бэ миний дөө? Яач вэ? Цахлаа. За. Эгчийн нурууг бариад өгөөч төхөө. За. Чи гоё болж байна. Тэр дээшээ гараад гарын үсэг зураад өг гэдэг. Гарын үсэг зурах хэрэгтэй байна. Эх чинь өнөөдрөөс эхлээд ажлаас халагдсан шүү за. Хүй, хаачих юм бэ миний дөө? Хосын намайг ажлаас халлаа гэсэн шүү дээ. Аа? Хэн тэгсэн? Би сая тэгсэн юм уу? Ажлаа үргэлжлүүлээ хий. Энэ яг дотроо тав байна уу миний дөө? Оймснуудаас яагаад дутаад байгаа юм бэ? Тэгэхээр нөгөө хүмүүс орж ирээд авч байгаа юм чинь тэгээд Тийм үү. Би ер нь энд байгаад шаардлага байгаа юм уу? Байхгүй шүү дээ. Баяртай дүү нараа. Та нар өөрсдөө энэ газар ажиллуул за. Захир чи хүн амьтанд хэлэхгүй шүү. Өчигдөр эх чинь нэг 2003 оны боётой танилцаад. Төрсөн өдөр нь гинэ. Юу авч өгөх вэ? Лабубу. Бат. Бисе тоглоод гадуур тэнэд энэ гээд идэх чинь буруу юм биш үү? Чи дэлхийн аварга маварга болоод идэм биш үү тий? 2003 оных нь чи жоохон юм байх гэж бодоод байсан чи иргэний өмнө духан дээр наагаад гадуур пиав уугаа яваад шүү дээ. Эх чинь энэ 2003 оны боётой танилцсанаас хойшоо ходоодон дотор эрвээхэй нисээд байгаа юм. Энэ баг хайр байхаа. Захирлаа. Яа, юу лээ. Эгчтэй нэг ус аваад ир дээ. За. Ходоодон дотор 100 зараас зулзагатайгаа эргэлдээд байна. Хүзүү нэмэн элсвэ алавчихаж хөөрхий өчигдөр нэлээн балга. Эднэрийг хоёр дээр нэмэх нэг болгоцсон юм уу? Йоо ёо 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 арайч дээ. 900 болгоцсон. Энийг ядаж 10,000 болгоо. Эх чинь жоохон шархтай яваад байна штэ. Хүүхдийн гутлуудыг яагаад 29,000 болгоцсон юм бэ? Аа? Ийм аймар хямдхан үнэ байж болохгүй штэ. Яг вэ энэ чи Солонгосоос орж ирдэг ориг гоё подволкнуудыг 29,900 болгоод тахтай яад юм бэ? Юу вэ? Энийг 19,900 болгоцсон юм уу? Эх чинь маргааш ирэх за юу. Өнөөдөртөө жоохон амраадах. За, энэ бол рекламын хэсэг дуустал нь үзээрэй. Яармагийн Food City худалдааны төвийн нэг давхарт байрлах Viva дэлгүүр маань зуны нингэн нойтон шортнуудаа 9900 болгохоос гадна бүх хувцснуудаа хоёр дээр нэмэх нь 1 гээд урамшуулал зарласан байна. 50 мянган төгрөгнөөс дээш худалдан авалт хийсэн хүн болгонд усан буу бэлэглэх юм байна. Тэгээ хямдхан байлаа гэж чанар муутай гэсэн үг бол биш. Би өөрөө очиод бүр худалдан авалт хийсэн. Маш гоё материалтай байлаа. Юу вэ? Энийг 19,900 болгоцсон юм уу? Аа? Болилтоо та нар ядаж 20 мянгаар зарлаа.